Оо, ямар том давалгаа юм. Оо, хэвээ бүгдээрээ эргэлдчихдэг юм байна. За, Окуно Фужи гэдэг наа харал дээр ирлээ. Аймар их туулайтай. Юу л вэ, туулай байна. Тэгээ гараа өхөр хүрстэй үрж идэх гэж оролддог юм байна. Хүмүүсийн амралтын газар хөрс өөрсдөө тент ментийг зассан. Аа, саунтай, халуун устай. Тэгээд автобусаар үйлчилдэг юм байна. Машинтайгаар хүмүүс явж болдог юм байна. Энэ дэлхийн 1-р дайны төгсөл 2-дугаар дайны үед Япончуудын хортой хийг одоо юу гэх юм, үйлдвэрлэдэг байсан газар. Тэгээ тэр үйлдвэрийнхаа танк манкийг үт ингээд үу тийм байдал байхгүй чамд өгөх бол. Өшөөдөд юм уу? Ийм хүмүүс хоол идээд тэнцээ бэлэг хоол ингээд байж байгаа чи. Юм байна. Дэлхийн хоёр дахь тэр нөгөө газ нь яадаг байсан юм уу даа? Аа, хорддог байсан юм уу даа? Аа, хортой ингээд тийг үйлдвэрлэж явах хэрэгтэй аймар хортой байсан юм байна. Энийг аймар нууцладаг байсан боловч одоо ингээд газ яадаг. Энэ давалгаа их сонин сонирхолтой санагдсан. Далайн түрлэг ингээд нэг энэ дээр ингээд мөргөлдөж таард юм аралтай мөргөлдөөд ингээд эргэлдээд байгаа юм байна. Нэг энэ хэсэгт та гоё юм байна. Уг нь машинтайгаа ийшээ ирвэл их зүгээр юм болов. Би цаг жоохон бага болохоор хэрэг шиг дуусаад явахгүй л. Дараагийн онгоцноос хоцорчихно. Айгуу гоё газар байна. Дүүрэн л туулай. Нэг газараас л хэвтэж явах юм, нэг газар явж явах юм. Дүүрэн туулай. Тулааны бүр ингээд хорогдох газар. Юм уу та? Оргинодог газар юм уу? Бүгдээрээ сайхан чийлрээд ингээд байж явах юм энэ гараад. Боллоо. Хүж. Өө, нэгнээс аймар хурдан гүйгээд алга болчих. Өө, тэр ардаа. Нэгийгээ яах гэж байна. Ингээ сайхан хэвтээд чилрээд хоол идэх нь өхнүү, хоол өхнүү гэнэ. Ингээ харах юм бол баахан тул. Тэр нэг байна. Тэр цаана олуулаа байна. Энэ дугаар ороод байж юм. Тулаа ч өөрөө тэгээд хурдан үрждэг амьтан юм болов уу? Би сайн тулаан талаар мэдэхгүй болохоор. За, нэг ийм газар ирлээ дээ.